Хүүхдээ цаана манайхаа өрөвчдөр бид нар уншиж чадаагүй дээ. За тийм ч яг өчөөдөр бүр амар гоё уянглаа л явцсан шүү дээ. Дүүсэхдээ цагаан цан дээр үү. За тэгээд ээжтэйгээ унших үлгэрийн цагийн маань 10 11 эхлэхэд бэлэн болж байна. Хүүхдүүд маань үлгэрээ сонсож байгаа гэдэгт итгэлтэй байна. Манай ариун үжин бол үлгэр уншуулах үнэхээр дуртай тийм ээ. За өнөөдөр болохоор мунхаг хэрэг гэдэг үлгэр уншиж өгөх гэж байна. За эрт төрт цагт нэг хэрэг хааны ордны дээгүүр нэгсэж яваад хэрмийн дотор олон сайхан тогос шувуу сүргэлэн байхыг үзчээ. Хааны нөгөө ордон чинь гадна талаараа бүр ингээ хашаа мишаатай тийм ээ. Тэгээд дотор хэрэмтэй. Тэгээд тэр дотор нь амар гоё тогос шувуу гэж мэдхүү. Тогос ийм гоё өнгө өнгийн үдтэй тийм ээ. Үзэмж гоо тэр шувууд сүлийг дэлгэн өнг алаглуулж нарийн зэгзгэр хүлдээр гомхон явхыг нь хараад хараад ханашгүй тул хэрэг баахан атаархаж ихээс төрсөн хөө хар бие голоод тэр шуудын адил гуа сайхан өдтэй болгосон химээ санааширч гинэ. Ва. Яаж дууддаг вэ хэрэг? Ва. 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 Яасан гоё өдтэй юм бэ? Эднэр шиг өдтэй болох юмсан. Ий, над чиг тасан хар юм гэж байдаг болов. Би гоё өдтэй болмоор байна. Эднэр шиг гоё өнг өнгийн алгасан гоё хэрэг болмоор байна гэж гинэ. Тэгээд нэг өдөр хэрэг замаар явж байтал хідэн ширхэг тогтны үд унсанд бушуух шиг түүж аваад тэгээд нөгөө хааны ордны мөнөөг үзмжит шуудын үд магадгүй мөн тул хирээ туйлаас баясаж уул өдийг яаран түүж аваад бийдэ бушуух шиг наачч гинэ. Нөгөө нэг хааны ордны тогснуудын өдийг түүж аваад бийдэ наачч гинэ. Тэгээд өнг гоо болов химээ санаад сүрэгтээ очиж урдуур хайгуур гидэгнэн алхаж гайхуулсан олон хирээ магтаж шагшихан байтугай элэг доог хийж гинэ. Гү чи одоо юу зүүц юм бэ? Хирээ бол хирээ, тогс бол тогс шүү дээ. Ха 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 ха. Оо тэр хирээг хардаа, тэр хар хирээг хардаа. Сүүлэн дээрээ тогсны үд наацсан бэ штэ. Өөрийгөө тогс гэж бодсон юм бах та. Ха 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 ха. Шаалдсан инээлтлээ. Тэгтэл нөгөөх чинь. Муу сайн хар хирээ таанар. Өнг зүс заяаны ийм тул миний сайхныг мэдхгүй н аргагүй л дээ. Миний энд хүрэх сайхан нь чухам тогс шувуу мөний тул тетэнд очиж нийлсүгэ. Муусай хар хирээнүүдтэй нийлэхгүй ээ. Тогстойгоо нийлнэ. Ва ва кимигэд нисэж сүргээсээ салж одлоо. Тийм одоод тогсны сүрэгт гүрч очисон до. Олон тогос шоолж инев гин. Хүүши. Хин хар хирээг харалтаа бидний унтсан үдийг аваачаад цүүлэн дээрээ наацсан биз дээ. Ямар нэттэй юм бэ? Олж наасан үд нь алагч олдож төрсэн бий нь хар юм да. Йоо, бүр хар хирээ чинь яаж өөрчлөгдөх юм бэ? Яаж битэн шиг гоё болох юм бэ? Гэж нөгөө тогснууд чинь бүр илэг дог хийж гинэ. Хирээ ичхийн хирээр ичээд бид наасан үдийг хуулж хаяв гин. Тэгээд уус үргээ бараадан очивч олны нүур харч чадахгүй холоос даган гэлтэрч гинэ. Ингээд хар хирээ хизээж тогс болохгүй шүү дээ. Хар хирээ яасан бэ? Аа, чам бүх хүн биш. Ганцхан би байд. Би чам тусалж чаднаа. Чи надад яаж тусалж чадахгүй? Би одоо ижил сүрэг дээрээ ч очих нүргүй болсон, бас тогсноо дээр ч очих нүргүй болсон. Хүний хэрэггүй л дурайдаг байж, хүн дурайвал хөлөө хүлдэнэ гэж яасан үнэн үг вэ? Зүгээр дээ. Энэ бол үнэн биш үг. Энэ бол бодлаа үг. Тэгээд би одоо яаж нүур хийх газаргүй хаан очих юм бэ? Ээж аав хоёр чинь нас төгсөн болоод Бурхны оронд би чи тийшээгээ нисээд
Тэр чи нис чадна штэ. Хөөхтэй хинэг өгүүлчих юм одоо. Тэгээ бурхны орд ээж аав байгаад тэр чи энэ чи бурхны орд л яваад гэх юм бод. За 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 тэгээ ямар ч гэсэн хэрэг минь тэр найз нөхөдтэйгээ очиод уучлалтгүйгээд өөрийгөө хар хэрэг байсан гэдгээ хилээд тэгээд ижил сүрэгтэй нийлэрээ гэлчин яа. Яах юм бэ ижил сүрэгтэй нийлүүл яа. Йоо тэр хөдөлгөөн биш харам. За хар хэрэг ингэж хэл. Найзуудаа намайг уучлаарай. Миний буруу ажээ. Би ижил сүрэгээсээ салж одсон байна. Намайг үнхээр уучлаарай. Гэл хилээл. Өөрийгөө тогсгээд амдуурсан байна уучлаарай гэд уучлахгүйх юм байна тий. За тэгээд тэгвэл аз ижил сүрэг нь уучлж магадгүй тийм ээ. За тэгвэл хитрхийн их хүн дуурайж болохгүй нэ. Тийм болвол бас хөлөө хөлдөх нэ. Тийм ээ. За модны үр гэд хоёр дахь үлгэр энийг уншихуу. Ханад нь сайн эдгэх байгаа юм байсан шүү дээ. Ээж хүү хоёр айл болон амьдарч аж төрн суужээ. Ганц үнэнээс өөр хөрөнгөхгүй юм гин. Эдэг уух юмгүй болоод турж үхэх дээрээ тулсанд ээж нь одоо эдхийн төлөө амьдрдэг юм уу? Амьдрахын төлөө эддэг юм уу? Амьд явхад хитцүү болж дээ. Юмны өнч нэмэгдээд идэж уух юм чавардаад нийгэмч хатуу болоод хүм анч ажид хийхгүй тэтгүрт гарсан мөн хөгшний ганц тэтгүрийн мөнгө уур амьдрах юм. Ээ чавс та чавс чавс. За одоо тэгээд яач чуу амьдрдэг юм бэлээ хоёлаа. Одоо миний хүүл явж үнэгээ зарж ирж тээ. Гээд хүүдээ хилээд явуулж гинэ. Хүү нь үнэгээ хөтлөөд зах руу явж байтал нэг өвгөн тааралдаж гинэ. Оо, сайн байна уу? Оо, сайн байна уу? За, миний хүү юу хийж байгаа юм? Зах руу. Оо, энийг мо үнэгээ зарт юм уу санаатай л явж. Аа, үнэ зарах гэж байгаа юм уу? Хэмээн асуугаад. Хүү минь наад үнэгээ надад зарвал оронд нь би чамд ид шидтэй үр өгье. Энэ үрийг тарж ургуулбал ингүй баян болно чи. Гэж гин. Тэгэхэр нөхөө доо тиг тиг тиг. Гин. Мулгуутад нөгөө өвгний өгсөн үрийг аваад гэртэ харьжээ. Хүү өвгний өгөнд орж үнэгээ өгөөд үр авч харьж гинэ. Хараад ээжтэй. Ээж үнийгээ зарчлаа. Оо, ашгүй дэ миний хүү. Тэтгүр буутал хитэн төгрөгтэй л залгсан юм байна. Алуу, ээжтэй мөнгөө өгөөч нь юм аваадах юм. Оо, тэгээд нөгөө нэг өвгөн таарад. Чи нөгөө өвгөн чинь үнийгээ үрээр солио. Энэ үр ингүү баян болгоно гэхээр на үр авчлаа. Энэ вэ? Ээ, чаавас, ээ, чаавас. Өөдгүй тэнэг хүүхэд болдоо чи. Гэхдээ өтгөн сүдэ үнэг минь үрээр өгөөд ирж байгаа юм да. Ямар мулгуу тэнэг хүүхэд вэ? Одоо тэгээ яаж амьдрах юм бэ? Ийм тэнэг хүүхэдтэй чи би яаж чи өнгөтэй өттэй сайхан явах вэ? Чаавас, ээ, чаавас хинэ. Үглэн гаслаад өнөө үрийг нь ир үрээр чи яадгийг цонхоор гаргаад чулуучилж гинэ. Хүү өглөө сэрээд гартал цонхон тушаанд өндөр гихчин мод ургасан байж гин. Оройн харагдахгүй тийм өндөр мод юмсан чи. Оо! Юу вэ? Ийм өндөр мод ургасан байна штэ. Ээж! Ээж та энийг хардаа. Яваа, яв, яв. Гүй нөгөө нэг шидсэн үрчин өглөөсөн чи ийм өндөр мод болсон байна. Оо тэгээд энэ мод яах вэ? Бид хоёр хаал унд гаргаж өгөх үү? Ста мулгуу тэнэг үү гэж байна. Наха таарч хай. Өчүүхэн мөрнэс өндөр мод ургачихж гэж хөө баярлаад өөдөө авирч гарсанд оройд нэг гэр байх юм гинэ. Тэр гэрт нэг их үлэмж битэй хүн эхнэртэйгээ аж дүрэн амьдран сууж байна шүү.
гэрийн эзэн эзгүй байж гинэ. Хүү гэдэс үсгийн эрхэнд гэрийн хаалгыг онгойлгож ороод идэх юм гойсонд тэр айлын ихнэр. Оо сайн байна уу? А хар хүм маань ирэх болж байгаа л да. Идэх уух ч ямаа. Чи амиа бодвол баруу. Манай нөхөр их хартай шүү. Кичи. Хүү оо та надад нэг ганц аяг хоол хүчгэл дөө. Би бүр турж өглөө. Манай ээж ч гэсэндээ өсөж байгаах. Кич шалаад салахгүйд ихнэр аргагүйд аргагүй болж хүүд идэх юм өгөөд авдрынхаа гараар нуучгийн. Кич хаалга дууртал өнөө хартай ир нөхөр нь ирж гинээ. Төд удалгүй үлэмж бит гэртэй харж ирээд юувэ? Юу танихгүй хүний өнөр нүртэд ээ? Хүний мах өнөртөг чинь энэ юу болж байна? Гэж эхнэрээсээ асууж гин. Эхнэр нь кичи ч одоо ямар солиотой болгоо юм бэ? Энэ гэрт чи бид хоёроос өөр хэн амьдрах юм? Гэ би мах шарж байгаа. Тэр л өнөрч байгаа биз. Чи чи шарсан махын дуртай биз дээ. Гэж шивэр айруу татаж гинэ. Үлэмж бийт хоолоо идээд авдрын урд авдраа уудлан богц богцоор нь алтан зоос гарган тоолж суулаа. Тэгэд тэгж таалаад дуусгүй алтан зоос байндаа гэд нойр нь хүрээд ширээгээ гараараа дэрлэн толгоогоо гарын дээрээ толгоогоо тавиад ун татгачих гинэ. Та толгоогоо түрхээлгээд гарын дээрээ тавиад. Аа за за. Унтмагцсан хүү. Хөп. Сая юу шашин шат шар шар гэж дуурадсан бэ? Гэхдээ авдрын араас улгаач нөх шиг гараад ирч гинэ. Юу хаваасан зоос вэ гээд нэг атхыг атгаж аваад л гэрээс нь зугатаад гарчихж гинэ. Хүү атг дүүрэн алтан зоостой ирсэнд "Гүй миний хүү хаанаас ийм их алтан зоос авчраа вэ? Гүй чи минь бас их ухаантай хүү шүү. Миний мөө хүү чинь ажил хийгээд ядарч ирээд байгаа юм уу? Дүүэж нүси. Тэнийгч гисэндээ бас мөнгө олж ирээд" гэж хэлж гинэ. Миний мөн хүүч ичигэд хижээ хүү байсан юм ба шүү дээ. Ээж нь арай хитрхи загинцэн үү. Одоо хоёлаа юмар дутхгүй ээ. Зайхан дүүрэн идэж уух юм аав. Ухаантай хүү шүү. Ухаан дээр нь өсөж гинэ. Тэгэж байтал хүүгийн олсон алтан зоос дуусав гинэ. Хүү мод өөдөө дахиад авирч гин. Үлэмж бийтийн эхнэрээс хоол гуйжээ. Гуйж шалаад юур салахгүй тул эхнэр хоол авдрынхаа араар нуучихж гинэ. Тийм нуугдж суудаг үлэмж бийт. Удэ. Амсгаад нэг хэлсаар орж ирч гин. Ой. Үлэмж бийтэй. Тэгээд үлэмж бийт. Яасан? Наад чи ямар ч хүн байхгүй ээ. Эхнэлт үгээсээ хоол хийж байгаа. Өөр юу ч хийхгүй. Тийм үү. Гэрийнхаа хойморт сууж хоол идэжээ. Хоолоо идээд эхнэр дахиад авчир гэсэн. Эхнэр нь нэг дахиад авчирч өгөх юм гин. Үлэмж үйд. Дахиад өндгөл. Дахиад өндгөл гэсэн. Тэр дахиад өндгөлч гинэ. Тэр өндгөл зүгээр жирийн нэг өндөг биш. Бүр алтан өндөг байх юм гинэ. Үлэмж бийт дахиад өндгөлхийг харж суусаар оо яас их алтан өндөг гаргад ёо нарч чи та. Харж сууж байгаа толгойгоо ширээн дээр тавиад үн таадагч гинэ. Дахиад тухайлгаад хараад ирлээд өнгөн гэсэн шүү. Тэгээ дундхтай зэрэгцэн хүү авдрын араас гарч ирээд өнөө дахиад шүүрч аваад зугатав гинэ.
алтан өндөг гаргадаг тахиата болоод очинд ээж нь хөл газар хүрхгүй баярлав гинэ. Ээ миний го ухаа байшу. Халимуу хүүгээ унши. Ахаад бас гоё юм аваад ирлээ. Алтаар өндгөрдөг тахиа авчирлаа шүү дээ. Одоо чи бид хоёр үсэж үхэх гэж байхгүй. Баяжчд үслээ. Гэл нөгөө ээж нь бүр баяр хөөр болоод. Бөө юм болж гинэ. Ингээд алтан өндөг гаргадаг тахиа олж очиод ээж нь хөл хөрөхгүй баярлаж ээж хүү хоёр ингээ баян болвоо. Хүү нэг удаа мод өдөө гармаар санагдаад өөр болохгүй амирч очих мөртлөө эхнэрийн өөрийг хүргэх болох багтаа гэж бодоод нүдийг нь хариулж байгаад авдрын хараа сим орчгож гинэ. Үлэмж бит харьж ирж хоол идээд эхнэрээтэй тушааж гинэ. Нэг ятаг авчруулж байх юм гинэ. Тэгээд эхнэрийгэ ятаг хөгжөнд гэсэнд өнөө ятаг аюулгүй сайхан хөгжим тохилж гарч гинэ. Сонсоо үлэнж бий. Оо ямар сайхан аюулгүй. Оо даарах үү. Тэгээд унтмагцсан хүү адрын араас ухсгийн гарч ирээд ятагыг нь авч цухтаж гинэ. Тэр ятаг хүний хилээр үлэмж бит сэрж хүүгийн араас элсэнд хүү газар буумагца сүх авч модыг язор орно цавчиж унагчээ. Гэт мод унчиж гинэ. Тэр мод нь тэрний ам байдаг. Тий, үлэмж битийн ам модондоо байсан тул мод өхмөгц тэр мөн үгүй болж гинэ. Эхийн магнайд нээж хүүдээ талархаад хоёул дутах гажигдах зүйлгүй амар сайхан да жаргач гинэ. Яах вэ? Том хамар талах гэж юм уу? За юу айлгасан юм бэ? Наад тийв харэ. Юу айлгасан бэ? За тэгээд бас тусч сайхан өвгний ачаар ой сайхан үртэй болоод өрн мод болоод модон зөндөө юм өгсөн байх тий. За харин ингээд ээжтэйгээ унших үйлдэл 11 дэх дугаар маань энд түрээд өнгөрөөж байна гэж хэлж байгаа ч тий. Дараагийн дугаараа эргэн уулзлаа. Баярлалаа. Лайк subscribe татараад шитэ байгаад нүрээ хагацгаарай хүүхдүүдээ. Чиний бүр нэр хүрээд байгаа юм тий. За ингээд хамт байсан хүүхдүүдээ баярлалаа. Дараагийн дугаараар эртэн үзлээ баяртай. Сайн хамраарай. Лайк дараад subscribe татараарай. Бай бай. За ингээд дараагийн үлгэр бас сонирхолтой үлгэр уншиж өгөх гэж байгаа. Бэлдэж байгаа. Үшна.